Сайн байцгаана уу? Налгачуудаа хайр түгээн мэндчилгээний хүргэлтийн хамт олноос та бүхэндээ өчийн мэндийг дахин хүргэж байна. Бид энэ цаг мөчид хорвоод мэндэлсэн Хосгүй баяр төрсөн өдрийн баяраа дурсамж дүүрэн тэмдэглэн өнгөрүүлж байгаа. Эрхэм хайртай охин Ардаагүл дэ хэмээн хаяглаж ээж аав болон дүүнэрийнхэн зүгээс илгээсэн маш гоё гинтийн бэлгийг уламжлахаар хүрэлцэн ирээд байна. Ингээд эрхэм төрсөн өдрийн эзний хамгийн дотны хүмүүсээс нэрсэн талархал хайр шингэсэн чин сэтгэлийн үгсээр гинтийн бэлэг барьцгаая. Өнөөдөр чи ертөнцид мэндэлсэн өдөр. Өөрийн шар Чи сайн уу орой минь. Яна бүр бүшбэр юм хийж идэ би бичлэг. Мэндчилгээний үргэлт маань үргэлжилж байна. Бид ээлжид гинтийн бэлгээ уламжлахаар яг одоо Ардаагүл эгчтэйгээ уулзаад байгаа. Тэгээд эгчтэй энэ өдрийн мэнд хүргэе, орой мэнд хүргэе, бас төрсөн өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. За миний чи төрсөн өдрийн үдшиг ер нь хэрхэн яаж үргэлжилж байна сэтгэлээсээ хуваалцвал. 10 жилийнхаа хоёр найзтай л тэгээд 10 жилийнхаа дурсамжийг яриад сууж юм ба. За тэгвэл энэ гоё дурсамжин дээр нь дахиад нэг дурсамж нэмээ миний эгчээ. Би танд гоё гинтийн бэлэг авчирсан. Тэгээд энэ бэлэг бас нэг биш нэлээд олон хүмүүсийн талархлыг танд үргэлж ирсэн байгаа. Тэгэхээр их сонирхолтой санагдах болов гэж бодож байна. Бас эргэлзээч байгаа бах. Хинээс юм болоо гэсэн асуултанд хариулт өгөхийн тулд эхлээд дүүн таныг намайг сайн сонсоосой гэж хүсэж байна. Тэгвэл их чи анхны бүхэн дэндүү нандин байдгийн адилаар анх чим намайг ээж болгож байсан. Ирсэн. Алтан дэлхийд анх аав ээж гэдэг алдрыг хүртэхдээ энэ хорвоогийн хамгийн аз жаргалтай бас баян хүн болж байсан. Тиймээс охин минь чамдаа өнөөдөр тохиож байгаа төрсөн өдрийн мэндийг хүргэе. Айлын том гэдэг чинь алтнаас ч илүү үнэтэй байдаг. Тэр дундаа ачааны хүндийг өөрлөцдөг амаргүй даваа. Тэгтээ араасаа дагсан дүү нартай түшигтэй, аав ээжтэй инрэлтэй байдаг охин минь чамаараа маш их бахархаж явдаг шүү гэр бүлийнх нь. Өвөр дээрээсээ ч буулгалгүй өсгөж хөндийлгэж хайрлаж өсгсөн охин маань өнөөдөр хэдийнэ өөр ээж болсон бас боловсролын салбар зүтгэж байгаа эрхэм охин болсныг харах бүртээ нүдэндээ ч итгэж чадахгүй тийм ихээр хайрлаж хөндөж явдаг шүү. Охиндоо хязгааргүй хайртай эгчтэй бас талархаж явдаг. Гаднаа зэмлэж байсан ч дотогшоогоо дандаа л өмөлзөж байдаг. Газрын хаанаас ч хідэн дүүнрийгаа гэд зориодол түшээдэл ирдэг. Нартад биднийг түших нандин сайхан эгч минь та өнөөдөр хорвоод мэндэлсэн нь ямар сайхан учрал вэ? Та бидний аав ээжийн хувьд хамгийн эрхэм хүн юм шүү. Танд төрсөн өдрийн мэнд хүргэе гэсэн байна. Тэр энэ Баярлалаа. мэндчилгээ таны хүүхэд нас тэр дундаа хамгийн эрхэм хүмүүсийн дурсамжийг мөнхөлж хайртай хүмүүсээс нь ирсэн байна. Аав ээж болон дүүнраас нь маш гоё гинтийн бэлгийг тэгээд би хайр шингэсэн бэлгийг танд өргөн барья. Аав ээжийнхэн зүгээс дүүнрийнхэн зүгээс. Баярлалаа. Қызым ау менің бағымда өскен гүл едің жанымда жайнап жүр едің балапаныңнан баптап ем. За тэгээд Ардагүл эгчээ яг ингээд аав ээжээс бэлэг ирээд дүүнер гоё гинтийн бэлэг ашгаад яг л нөгөө жоохон гинэн томоог хүүхэд насанд очсон юм шиг мэдрэмж тохиож байгаа болов гэж бодож чинь. Тэгээд энэ эмгийг өгөхдөө нөгөө алтнаас үнэтэй айлын охин үргэж байдаг бол яг л түүнийг нь санаж аав ээж дүүнер нь таныг маш эрхэм гэдгийг нь дахин мэдрээсэй гэдэг үүднээс гинтийн бэлэг явуулсан. Одоо цаадуул мань хараад сууж байгаа нөгөөдөг чи очсон уу яасан яасан гэж тасралтгүй залгаж байгаа. Яг одоо хайртай хүмүүстэй сэтгэлээс авалцсан. Тэгээ үнэхээр их баярлж байна. Тэгээ ерөөсөө ингэж ирнэ гэж бодоагүй. Тэгээд Facebook-ээр утсаар ингээд өглөөнөөс хойш маш гайхалтай өгнүүдийг, ерөөлийн өгнүүдийг сонсож байгаа. Тэгээд үнэхээр их талархаж байна. Тэгээд аав ээжээс гэр бүлээс ирсэн энэ гинтийн бэлэг үнэхээр гинтийн байлаа. Тэгээд анх намайг ээж болгосон гэж тэгсэн чи аа гэрэх юм байна шүү дээ гэж бодоод тэгээд бүх дурсамжууд сэргээд үнэхээр сайхан байна. Тэгээд нэг өдрийг бас үнэхээр гайхалтай өнгөрүүлж байна. Тэгээд яг энэ боломжийг өгсөн хайртай аав ээж хоёртоо маш их баярлалаа. Тэгээд та хоёрын ачаар өнөөдрийн зэрэгтэй явж байгаа. Илүү яг тэгэхээр навийнхаа нахыг маань бас хүмүүс маш гоё дүлгөөн төвшин гэдгээр нандахгүй. За таны сайхан ээж бол үнэхээр бас түмэндээ нэртэй. За тэгээд мэдээж орсон гарсан хэн бүхэндээ ёстой л галтай цогтой сайхан бусгүй шүү дээ. Тэгэхээр сайн ээж аавын үргэлжлэл сайхан охин. Тэгэхээр танд бас энэ айлчлан ирсэн насанд над жаргалыг хүсье. Сайн Баярлалаа. эгч байдагт, сайн охин байдагт дахин баярлалаа. Баярлалаа, маш их баярлалаа. Тэгээд та най хамт олон бас Баярлалаа. Тэгээд үргэлжид энэ гайхалтай мэндчилгээгээ маш олон хүмүүст хүргээрэй. Тэгээд хүн бүрийн гайхалтай сэтгэлийн бэлгийг ихцэлж хэлж чадахгүй ч гэсэн тэгээд мэндчилгээгээр дамжуулаад хүргэж гин гэдэг чинь бас маш гайхалтай зүйл. Тэгээд тэрний хоёр хүний хооронд бас гүүрийн үүрэг гүйцэтгэж байгаас танай хамт олон бас маш их баярлалаа. Тэгээд маш олон хүмүүст энэ гайхалтай мэндчилгээ уламжлагдсан хүрж байгаасаа гэж хүсье. Тэгээд ажлын өндөр амжилт хүсье. Гэр бүлийнхэндээ маш их хайртай шүү. Баярлалаа. Бір туғаным мен үшін жан беретін бұл жалғанда, өмірде жалғызсырап мен қалғанда, қасымнан табылатын, көрмесем сағынатын, не жетсін бір туғаның болғанына. Бір туғаным мен үшін жан беретін бұл жалғанда, өмірде жалғызсырап мен қалғанда, қасымнан табылатын, көрмесем сағынатын, не жетсін.